Монгол улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 3-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн нэгд хэлэлцүүлэг буюу хэлцэх хэсэг асуудлыг Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 11 12 дугаар зүйл Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 46 47 дугаар зүйл заасны дагуу дөрвөн байгуултын байнгын хороо 2023 оны 5 сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Төсөл санаачлагч мажоритар сонгуулийн тогтолцоог дангаар хэрэглэх нь иргэдийн санал гэхэд тойргийн ашиг сонирхол улс орны эрх ашигаас өндөр тавигдах. Олон нийтэд танигдсан хөрөнгө санхүүгийн боломжтой хүмүүс давуу байдал үүсгэх зэрэг сөрөг талыг бий болгож ирсэн. Пропорционал сонгуулийн тогтолцоог хэрэглэхэд сонгогчдын санал гэхэд бага парламентийн нийгмийн бүлгүүдийн төлөөлөл жиг тангагдах бодлогын намыг төлөвшүүлэх зэрэг давуу талтай гэж үзжээ. Ийм мажоритар болон пропорционал аргын давуу талуудыг тусгасан сонгуулийн тогтолцоотой байх зохицуултыг тусгаж сонгуулийн тогтолцооны тогтвортой байдлыг хангана гэж үзсэн байна. 1991-ээс 1992 онд Монгол улсын үндсэн хуулийг хэлцэж батлах үед улсын их хурлын гишүүдийн тоог тухайн үеийн нийт хүн амын тоонд үндэслэн нэг гишүүн дунджаар 27,000 иргэнийг төлөөлөхөөр тооцоолж 76 гишүүнтэй байхаар хуульчилсан. Харин өнөөдөр нэг гишүүн дунджаар 44,700 иргэнийг төлөөлөх болсон. Ингэснээр нэг гишүүний төлөөлөх иргэдийн тоо бараг 2 дахин нэмэгдэж парламентийн төлөөлөх чадамжийг бууруулж байна. Парламентийн засгийн олон улсад парламент дунджаар 150-аас доошгүй гишүүнтэй байдаг нь хууль тогтоох болон гүйцэтгэх мэдлийн хуваарлт хяналт тэнцлийг хангахад чиглэдэг байна. Тиймээс иргэдийг төлөөлөх парламентийн чадвархийг сайжруулах зорилгоор Улсын хурлын гишүүдийн тоо хүн амын тоотой уялдуулан нэмэгдүүлэхээр Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт Улсын хурлын 76 гишүүнийг мажоритар 76 гишүүнийг пропорционал аргаар сонгохоор Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг боловсруулсан байна. Монгол Улсын үндсэн хууль сонгуулийн тогтолцоог тодорхой зааж баталгаажуулснаар Монгол Улсын хурлын сонгуулийн тогтолцоо тогтвортой байх, намууд сонгуульд шударгаар өсөлдөх иргэдэд ойлгомжтой байх, гадаад улсад ажиллаж амьдарч байгаа иргэний сонгох эрхийг баталгаажуулах ач холбогдолтой гэж мөн хууль санаачлагч үзжээ. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлцэхтэй холбогдуулсан улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг, Сүхбаатар, Дорьжонд, Батсуур, Оюун Чимэг, Саран Гэрэл, Пүрэв Дорьжнаар асуулт асууж хариулт авсан болно. Түүнчлэн улсын их хурлын гишүүн Сүхбаатар, Саран Гэрэл, Ганболд, Мөнх Цэцэг, Батсуур, Зандан Шитар, Дорьжонд нар Улс төрийн намуудын төлөвшил, улсын их хурлын гишүүдийн нөлөөллийн жинг бууруулах, үүрэг хариуцлагыг дээшлүүлэх, тэдгээр нь бодлогын институт болж төлөвшөх нөхцөлийг бүрдүүлэх, нийгмийн давхар бүлгүүдийн төлөөллийг хангах, улс төрийг мөнгөний нөлөөллөөс ангижруулах, төрийн бодлого үйл ажиллагааны тогтвортой байдлыг хангах, засгийн эрх мэдлийн хяналт тэнцэл зохистой байх шаардлагатай талаар байр сууриудаа илэрхийлсэн болно. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 47-р зүйлийн 47-гийн 4-р хэсэг заасны дагуу Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хуралдаанд оруулсан гишүүдийн 3/2-ын доошгүй буюу 80% саналаар дэмжиж нэгдсэн хуралдаанаар хэлцэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг нэгд хэлэлцүүлэх буюу хэлцэх хэсэг асуудлыг хэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж хүй та бүхнээс үсэ анхаарал тавьсан баярлалаа. За, баярлалаа. Би энэ ТЦ-ийн сэрэлс олон бичгийг танилцуулсан. Үндсэн хуулийн ТЦ 2022 онд холбогдох шийдвэр гаргасан болно гэдэг маань одоо 22 онд сонгуулийн тогтолцоо тоотой холбоотой ТЦ-ийн шийдвэр гаргаж ирүүлснийгаа ингээд дурдаад ийм ТЦ-ийн шийдвэр өснийг би түрүүн тарилцсан учраас тахиж норшихаа үйлээ. За, үг хэлэх улсын хурлын